Наусад мянгаруу байгаль хамгаалагч бий. Үүний тал ховино орон тооны болон гэрээт ажилчид байгаа юм. Байгаль хамгаалагчид нийт газар нутгийн хаан 70-80% нь бүрэн хүрч ажиллаж байна. Дундчаас доогуур цахинтай тэд 7 хоногийн 24 цаг амралтгүй ажиллаж байдаг юм. Ийм дэхвчлэн нутгийн иргэд байгаль хамгаалагч болдог хангамж дутмаг хүний нөөцийн дутагдалтай байгаль хамгаалагчдад тавих шаардлага нэмэгдэж байгаа нь салбарын тулгымдсан асуудал болж байна. Манай улсад 3 байгаль хамгаалагч дутмын нэг нь халтлагад өртдөг болохыг судалгаар тогтоосон. Экосистемийн тэнцвэрт байдал, ан амьтан болоод хүний эрүүл аюулгүй амьдралтай салшгүй холбоотой тед байгалийн ямар ч үзэгдэлт эгэл биеэрээ сөрөн зогсдгоо. Харин үүний хариуд 600 мянган орчим төгрөгийн цалин авч байна. Нэг гэр бүлийн сарын хүнсэнд ч хүрэлцгээргүй цалинтайч, нэг ч гисэн ургамал мод ан амьтан аюулгүй байхын төлөө сэтгэл зүрхээ зориулан ажиллаж байна. Байгалаа бүрэн бүтнээр нь байлгаж Асинийг хамгаалаад ин сэтгэл санааны бүр сайхан одоо тийм мэдрэмж төрүн шүү дээ. Тэгэл байгаль хамгаалагчдын ажилд орсондаа 5 цаг гээд төрийн албаагч ажилласаа тараа явцдаг бол 5 цагаас хойш одоо байгаль хамгаалагч тараа явчихна гэж байхгүй шүү дээ. Байгаль хамгаалагчид тавигдах шаардлагад бүрэн дундаас дээш боловсралтай байх гэж тусгасан. Гэвч засгийн газрын 5 иш ажиллагааны хүрээнд явуулж байгаа шалгалт гэхэд дээд боловсралтай байхыг шаардаж байна. Энэхүү шалгалтад Төв аймгаас гэхэд 11 байгаль хамгаалагч тэнцээг байна. Техник тоног төхөөрөмж чангамж муутай, цалин бага, цаг наргүй нөхцөлд шүд зүүн ажиллаж байгаа цөөн хэдэн байгаль хамгаалагчдад өндөр шаардлага тавьж байгаад мэрэгжилтнүүд шүүмжлэлтэй байгаа юм а. Зүгээр нэг төрийн албан хаагчийн шалгалт өгсөнгүү гэсэн асуудал асуулаа. Бүгдээр нь чөлөөлч юм бол энэ ойн сан эзгүй бол 23 оны 5 сарын байдлаар хэд ч 4 сумын нутаг дээр их бага хэмжээгээр 4 удаагийн түмэр гарчихсан. Эцэнгүү байсан бол энэ түмэрүү бол маш их газар нутгийг амраад эцэнтэй байсан тул да тухайн үед богинохон хугацаанд мэдээд тэрийг очиход унтраач. Байгаль орчин аль жуулчлалын яам эдгээр асуудлуудад онцгойлон анхаарч цогц арга хэмжээ авахар төлөвлөж байгаа тухай онцоллоо. Байгаль хамгааллын тал дээр хамгийн сайн мэрэгсэн хүмүүс ажиллаад байдаг. Яг төрийн албан шалгалтанд орохоор заавал хөл эрх зүй компьютерийн шалгалт гэдэг юм. Ингээд тодорхой хэмжээний шалгалтууд өгөхөөрөө одоо тэнцдэггүй ийм нөхцөл байдлууд бол бий. Тэгэхээр 226 байгаль хамгаалагчийн манай хувьд бол нэг 70 орчим байгаль хамгаалагч 5 дуусарын 27-ны өдөр төрийн албаны зөвлөлтөд төлөв зөвлөлийн сонгон шалгалтанд орохоор байгаа. Үлдсэн байгаль хамгаалагчийн асуудлыг бол бид нар бас зөвшөөрч байна. 2022 онд байгаль хамгаалагчдын дунд төврийн судалгаа хийхэд 79% нь илүү цагийн хээрийн нэмэгдэл авч байгаагүй гэжээ. Байгаль хамгаалагчдад өндөр босго тавихаас илүүтэй гэр бүл нийгмийн асуудалд анхаарах, орлогыг нэмэгдүүлэх, амьнас эрүүл мэндийг нь хамгаалах хэрэгтэй гэдгийг албаныхан хэлж байлаа. Монгол улс